Сайн мэцэн дөрхөн үзэгчдээ та бүхэн амралтын өдрөө айдахтай сайхан эхлүүлж байна уу? За бидэнтэй хамтдаа байж байгаа бизнес дээр суугаад харуулсан үзэгч та бүхэндээ энэ сайхан амралтын өдрийн мэндийг дахин хүргье. Тэгэхээр өглөө бүхэн үзэгч та бүхэндээ салбар бүрийн зочдыг уулзуулж олон талт мэдээллийг хүргэсээр ирсэн кофе хэв цайв нэвтрүүлэг амралтын өдрийн шин дугаараа үзэгч та бүхэнд хүргэх гэж байна. За энэ дугаард зочноор Монголын натуралчдын танхимын ерөнхийлөгч, хууль зүйн ухааны доктор, дэд профессор Баян Жаргал өргөдөө оролцож байна. Өглөөний мэдээ хүргэе. За сайн байна. Нийт телевиз үзэж байгаа үзэгчдэд амралт өдрийн мэнд хүргэе. За танд урилга хүлээж авсанд баярлалаа. Тэгээд нэвтрүүлэгт өргөдсөн зочдоо бид кофе юм уу цайгаар дайлдаг. Энэ өглөө таны кофегаар дайлж байна. За баярлалаа. За тэгэхээр Монголын натуралчдын танхимын үйл ажиллагааны талаар өнөөдөр үзэгч томдын мэдээлэл хүргэхээр таныг урьлаа. Тэгээд натурал гэхээр яг нь нийтлэг ерөнхийдөө ойлголттой. Гэхдээ одоо хууль зүйн талаас нь ч юм уу тийм ээ. Натуралчдын байгууллагын үйл ажиллагааны талаар сурталчлан таниулаач ээ. Тэгээд өнөөдөр хийгдэж байгаа үйл ажиллагааныхаа талаар ойлголт өгөөч. За. За, төрөгдөг ийм том байгууллага бол иргэдтэй нөгөө хууль зүйн баталгаагаар, хууль зөвшөөрлөөр хангах үүрэгтэй гэдэг. За тэрийг мэрэгжлийн одоо байгууллагуудаар хуваарлан гүйцэтгүүлдэг. Тухайлбал одоо шүүх хууль зөрчигдсэн зэргийн сэргээдэг гэдэг юм уу тийм ээ. За натуралчдын байгууллагын тухайд гэвэл төрийн гэрчлэгчийн үүргийг хэрэгжүүлдэг, төрийн ажлыг хийдэг гэсэн. За натуралчдын хууль зааснаар одоо натуралчч хүмүүс бол иргэдэд эрх зүйн зөвлөгөө өгөх ёстой. Тэдгээрийн хүсэж байгаа бичиг баримт, аливаа үйлдэл үйл явдлыг баталгаажуулж гэрчлэх ийм үндсэн чиг үүргийг хэрэгжүүлдэг юм байгууллага. Тийм. Юу нэ натурат гэж заавал хүний одоо ажилд ч юм уу амьдралд байх ёстой зүйл үу ач холбогдлын тухайд. За бид яг энэ дээр нэг жишээ ярих хүсэж байна. За бид бол одоо хүн төрөлхтөнд ингээд хөгжлийн явцад тодорхой төвшөнд ирлээ. Тэгэхээр одоо авж үлдэх зүйлээ авж үлдээд илүү сайжруулад за бас хаях зүйлээ хаяад орхиод ингээд бас явж байгаа. Тэгээ намаг байгаахт бол одоо пенцлин гэж одоо мундаг амтвитг юм байсан. За хоолоо өвддөг, халуурдаг, бие ард захад бол пенцлин тариулахад нам болдог гэж. За тэгээ пенцлиний түүхийг судлах юм бол анх одоо нээс үедээ бол 20 гаруй сая хүний амийг аварсан тийм шидтэй юм байсан. Гэтэл өнөөдөр одоо бас эмээ сангуудаар пенцлин гэдэг юм бол одоо гүйлгэн гарах байсан. Тэгэхээр тэрнээс илүү одоо хүчтэй гэдэг юм уу, тэрнээс илүү хүний биедээ хилтэй тийм антибиотик бас хүн төрлөختөн бодож болоод гарцсан байна. Тэгэхээр эндээс юу хэлэх гээд байгаа нөхөр нөгөө шаардлагагүй зүйл юм уу? Босронгой болгсон бол одоо хоцрогдсон зүйлээ орхиод ингээд бас хүндрэлтэй өгч явж байгаа. Тэгэхээр натрат үйлчлэг бол аль манай хэрний 8 дугаар зуунаас хойш бий болсон. Тэгээ өнөөдөр одоо 21 дугаар зуунд энэ үйлчлэг одоо хүртэл ингээд үржилээд хүрээд ирж байгаа гэдэг бол за энэ бол одоо нийгэмд ард түмэнд гэдэг юм уу тийм ээ төрийн үйлчлэгээ одоо бас хөн хүчлэхэд тустай юм байна гэдэг нь ингээд бас харагддгаа гэж ингэж би бас ойлгодог. Тэр утгаараа бол натратч бол нэг талаас төрийн үйлчлэгээ иргэнд хүргэж байгаа. Нөгөө талаас иргэнд хууль зүйн зөвлөгөө мэдээлэл шаардлагатай бичгээрэн тэнд баталгаажуулах ийм чиг үүргийг хэрэгжүүлдэг юм хуульч хүн байгаамаа. Зөвлөгөө мэдээлэл хууль зүйн одоо яг мэдлэг мэдээлэл тутамгаас болж одоо хэр эрсдэлт иргэд учрддаг бай. За нөгөө хүн болгон хуульч болох юм уу? Эрхцөөч байх албагүй. Тэгэхээр тэгсэн мөртлөөс хүн болгон өдр болгонд яг эрхцөө харилцаанд оролцож идэг. Тэгэхээр хүнд бол зайлшгүй хууль зүйн одоо зөвлөгөө мэдээлэл хэрэгтэй болдог. Ялангуяа иргэний гүйлгээнд дэд төрөнг оруулж байгаа тохиолдолд энэ талаарх одоо ирэх үүрэг хариуцлагын мэдээлэл хэрэгтэй байдаг. Тэгэхээр натуралчдын үйлчлэгээ авахч байгаа иргэн бүрт бид нар бол та яг ямар үйл хэлж байгаа хүсэл зориг танд байна. За таны хүсэл зоригийг илэрхийлэл бол ийм ирэх үүрэг хариуцлагыг одоо танд авчрах ёстой. За таны хүсэл зоригийг илэрхийллийг бид нар бол хуульд нийцүүлээд гэрээ болгоод эрх зүйн баримтч болгоод ингээд баталгаажуулаад өгё гэдэг одоо ийм зөвлөгөө мэдээллийг өгөөд тэгээ энэ хүрээндээ бид нар бол тухайн иргэдийн хүсэл зоригт нийцсэн тухайн бичиг баримтын албаасаар одоо үйлдээд баталгаажуулаад өгдөг. За тэр бичиг баримт бол тухайн иргэн цааш нь аваад холбогдох байгууллагад нь одоо өгөөд өөрийнхөө хүсэл зоригоо яг нь биелүүлээд ингээл одоо нийгмийн өдрөдөд амьдрал бол явж идэг гэсэн. Тухайн одоо натуралчдын тамгатай бичиг бол намайг төлөөлнө гэсэн үг тийм. За 90 талт гэж хэлсэн. Тийм. За тэгэхээр яг энэ натуралчдын танхимд бүртгэлтэй хичнээн гишүүн байна. За Монгол Улсын 21 аймаг 330 суманд одоо натуралчдын үйл ажиллагаа явуулж байгаа гишүүнчлэл одоо авсан натуралчдад үйл ажиллагаа явуулж байгаа шүү дээ. Тэгэхэд ер нь аймаг бүрт ч гэдэг юм уу хэд байх ёстой гэсэн тоо заадаг уу? Нилийн ачаалттай байх шиг харагдаад байна. За Монгол Улсын иргэн ч нөгөө хаана амьдарч байгаа сүлжилт халаад иргэцэн зөвлөгөө мэдээлэл хууль зүйн тусалцаа авах ёстой. Тэгээ энэ утгаараа бол одоо Монгол Улсын бүх аймагт томоохон сумдад одоо натуралчдын үйлчлэгээ
нотратч үзүүлж байна. За улсын хэмжээнд 270 орчим нотратч, орон нутгад 100 гаруй, за хотод 100 орчим нотратч үйл ажиллагаа явуулж байгаа. За томоохон сумдад бас байна. Тухай бол Өвөнгой аймгийн Хамбогт цогц цэцгийч гэдэг юм уу, тийм Сэлэн аймгийн Мандал сум ч гэдэг. Хуамын төвлөрлөгтэй. Ивл төвлөрлөгтэй. За Хүн Ам Багтай одоо нотратч ажиллагаа сумд бол тухайн сумын засаг даргын тамгын газрын дарга нь бас нотраттай үйлчилгээ үзүүлждэг юм. Бид нөгөө амьдралын туршид натратор өдр тутамдаа бас урах шаардлага төдийлөн гардггүй. Тэгээд нөгөө натратал гэдэг ингээд нэг хаяг байршлыг хараад өнгөрдгөөс тий зориод очих тохиолдлууд нь цөөхөн байдаг л да. Магадгүй нэг орон сууцтай болох ч юм уу, машин авах тий худалдаа худалдаа авах гэрээ хийхдээ зорддог. Гэтэл одоо ачаалл маш их хаяал нэг очиход штэ ачаалл их байдаг. Энэ ачааллыг ер нь хэрхэн одоо багсгах, эргэдэд чирэгдэлгүй магадгүй эдийн засаг цаг хугацаагийн хэмнэх боломжуудыг харж байна. Төрийн үйлчилгээг ер нь одоо эргэдэд төхөн болгоно, ойр болгоно, хэлбэршүүлнэ гэж захимжуулнаа гэж олон ажлууд хийгдэж байна шүү дээ. Энтэй дүүцүүлээд танай байгууллагаас хийж байгаа ажил. За, ер нь одоо төрийн бодлоготой бас манай байгууллагын бодлого үйл ажиллагаа уялдаж явдаг. Ялангуяа одоо цахим хөгжлийн хам, хуульцод хатаа төргийн хамт олон чиглэлээр бол нэлээд одоо хамтарч ажиллаж байгаа. Тухайлбал одоо бидний одоо нотратын одоо үйл ажиллагаа бол бүрэн цахимдсан байгаа. За энэ бүрэн цахимжна гэдэг бол шаардлагатай мэдээлэл бид нэр дундын мэдээллийн системээр дамжуулаад холбогд байгуулагдсан татаа давхны болцоо бүрдсэн. За нотратын гэрчилсэн бичиг баримтыг системээс нь тухайн төрийн байгууллагаас татаа давх болцоо бүрдээд энэ бол одоо эцсийн үр дүндээ бол төрийн үйл ажиллагаа нэгдүгээр цахимжж байна. За нөгөө талдаа бас иргэдэд одоо үзүүлж байгаа үйлчлэгээ одоо хөнгөжлөж байгаа. Ийм арга хэлбэр. За тухайн нутаг дэвсгэрийн хүн ам эдийн засгийн байдлыг харгалзаж одоо нотратын тоог хууль зүйн дотоод хэргийн сайд тогтоодог. За түүний дагуу шалгалт зарлаад тэр шалгалтанд тэнцсэн хуульч хүн бол нотратын үйл ажиллагаа хэрэгэлдэг. Ийм онцлогтой. Тэгэхээр бидний үйл ажиллагаа бол нэгдүгээр өнөөдөр цахимжтсан байна. За хоёрдугаар хилийн чандд бас нотратын үйлчлэгээ үзүүлж байгаа. Консулын ажилтны үйл ажиллагааг бас цахимжуулж энэ одоо иргэдэд бас нотратын үйлчлэгээ авах гэдэг юм хэлбэр авах юм төсөл бас бүрдүүлсэн. За цаашдаа бид нар нотратын үйлчлэгийг илүү хэлбэр, илүү одоо иргэн дайртуулах чиглэлээр бас дараах ажлыг хийж гэн. За тухайлбал иргэн хүн одоо зээл авлаа гэхэд зээлийн буюу одоо зээл барьцааны гэрээг төрөнгөө иргэн бүртгэлийн газар өөрөө очиж бүртгүүлээд өөрөө буцааж очиж аваад банкндаа буцааж өгөөд ингээд одоо зээл авдаг ийм одоо тогтолцоотой. За энэ үйлчлэгийг одоо бид нэр зуучлалыг одоо хэрэгжүүлээд буюу одоо нотариатаар зуучлуулад бүртгүүлэх юм болцоо одоо нээж байгаа. За энэ одоо удахгүй нээлттэйгээ ашиглалтанд орно. Бид нар бол холбогдох хөгжүүлэлт, холбогдох туршилтыг одоо хийгээд ингээд амжилттай болцсон юм байна. Тэгэхээр энэ бол яаж юм хэрэг иргэн бол нотариат дээр очиод буцаад цаашаа одоо явах шаардлагагүйгээр буцаад бичгээр одоо хаана аваа захиалаад ингээд гэрээ юм уу бичгээр одоо баталгаажуулаад авчих болж байгаа. Тэгэх юм бол бид өмнөөс нь бичиг баримтын тун эдгэрэнгийн эрх мөртгөлийн газарт бүртгүүлээд шаарлагтай бол нотариатаас буцаагаад ирээд авчиж болно. Эсвэл шуудхан гайраа өгөх юм бол шуудхан гайраар нь одоо бас ирлөө нөгөө бүртгүүлсэн бичиг баримтыг явуулах. Ийм үйлчлэг одоо бас оруулж байна. Тэгэхээр энэ үйлчлэгээ бол нөгөө иргэдийн улсын бүртгэлийн байгууллага руу явах буцаж ирэх цаг хугацаа тийм ээ зардлыг одоо хэмнэх юм үр ашигтай юм үйлчлэг болно гэж ингэж харж байгаа. За эдгэрэнгийн эрх мөртгөлийн үйлчлэгийг одоо бас ашигланд оруулсан дараа хуулийн этгээд юм бүртгэлийн үйлчлэгэнд бас зуучлал үйлчлэгээ үзүүлнэ. Өөрөөр хэлбэл одоо компани бүртгэлтэй холбоотой, компани өөрчлөлттэй холбоотой чиглэлд бас зуучлал бүртгүүлэх ажлыг бол эрхлэнэ. За дээр нь одоо нотратын үйлчлэгээ иргэдэд ойртуулад ийм Монголын системд одоо нотратын ЦИС гэж ингэж орсон. Та бүхэн хэрэн гэрчлүүлсэн үед бол үндсэндээ нэг 100 минутын дараа шууд ийм Монголын системд орж байгаа. Тэгэхээр урд нь бид яадаг басан гэхээр магадгүй би маш ахта даах үрээ захаас одоо гараад маш явна. Тэгэхээр даах үрээ зах дээр нотариатар гэрчлүүлээд авдаг. Дараа магадгүй надад тэр гэрийн хэрэг болж болно. Тэгэх юм бол би нөгөө хайгаад олохгүй л яг хуу даах үрээ авч нөгөө нотариачаас авдаг ус. Тэр нотариатч бас байршлаа үүсгэж байгаа бол тийм. Гэтэл одоо л ийм Монголоор ороод дотоос нь харж чаад машин бодлоо даах гэрээгээд шууд хэвлээд авах болцоо бас бүрдүүлсэн байна. Тухайн иргэний бас түүх үүсээд байгаа юм тийм. Түүх үүсээд байгаа гэсэн. Тэгэхээр энэ бол нөгөө бидний үйл ажиллагаа бол иргэнд илүү ойртож байгаа. Дээр нь төрийн нөгөө цахим болох болготой бас уялдаж ажиллаж байгааг нэг хэлбэрэ гэж ингэж бас ойлгож байгаа. Энэ мэдээллийг иргэд ер нь хэр сайн мэдж байгаа вэ? Мдээгүйгээсээ болоод бид нар ч нөгөө натрат дээр очиод очирлоод эсвэл аль нэг газар руу ингээл төвжрээл чирэгдэл учруулаа яваад байдаг шүү дээ. За яг хөө бидний хувьд нөгөө боломж олдвол ингээд нэвтрүүлгээр ч юм ингээд олдвол бас олон нийтэд хүргэж байна.
дээр Монголын нэвтрүүлгийн дахин гээд пэйж утас байгаа. За тэн дээр бид нөө одоо байгууллагын үйл ажиллагааны талаар мэдээлэл бас тавьж байгаа. За дээр нь одоо нотариатаар орж үйлчлүүлж байгаа хэрэгтэй бол нотариашнаар зөвлөгөө мэдээлэлтэй талаарх мэдээлэл бас өгч байгаа гэсэн. Яг үнэ мэдлэг мэдээлэл дутамгаас болоод нөгөө өөрсдөө бас чирэгдлийг бий болгодгоо. За саяны таны өгсөн мэдээлэл бол маш одоо таатай сайхан мэдээлэл байна. Тэгээд олон хүнд хэрэгтэй мэдээлэл байсан байх гэж бодож байна. Тэгээд гадаадад хэлхийн чандад байгаа иргэдэд бас олон асуудлууд тулгардаг. Нөө итгэмжлэл хэлгэх тийм ээ. Одоо өөрийгөө төлөөлөх хин нэгэнд ч тийм үү эсвэл нэг бичиг баримтын асуудлууд байдаг штеп. Эдгээр асуудлууд бол асуудалгүй болчихж байгаа юм байна гэж ойлголоо. За ер нь бас бид нэг талаас харахад бас тэгж ойлгож байна. Өөрөөр хэлбэл нөгөө Монгол улсын иргэд чинь гадаад улсад ажиллаж байна, хөдөлмөрлөж байна, магадгүй суралцж байна. Нилийн олон хүмүүс бол одоо гадаад төвд те ялангуяа Солонгос улсад одоо 50 мянга орчим Монгол улсын иргэд ажиллаж амьдарч байна. Тэгэхээр нөгөө Монголд бас үлцэн ахтуун бас байж идэг. Монголд үндсэн бичиг баримтууд нь байж идэг. Тэгэхээр бас Монгол тодорхой ажил хөөцөлд өг юм шаардлага ус урган гардаг. Тэгээ энэ тохиолдолд одоо гадаад байгаа хүнээсээ бид нар яах ёстой вэ гэдэг маш их одоо иргэд нотариатч нараас орж зөвлөгөө авдаг. Тэгэхээр нотариатын үйлчлэг бол хилийн чандад Монгол улсын элчин сайд яам үзүүлдэгэ. Энийг одоо бас мэдээл болгож ард иргэдтэй хэлмээр байна. Тэгэхээр Монгол улсын элчин сайд яамд хандаад яг л нотариат үйлчлэгээ авдаг шгэ. Нотариат үйлчлэгээ авах боломжтой. За бидний одоо хийсэн ажлын нэг томоохон ажил бол энэ гадаадад нотариат үйлчлэгээ үзүүлж байгаа консулын ажилтны үйл ажиллагаа бас адилхан захирамжуулсан байгаа. Тэгэхээр нөгөө консул ажилтан бол иргэнд үйлчлэгээ үзүүлэхэд нэг талаас хэлбэр олсон. Нөлөөс иргэн ч гэсэн үйлчлэгээ авах тоос хэлбэр олчихж байгаа. За дээр нь дахиад өмнө одоо нөгөө гадаад усад уулзсан нөгөө итгэмжлээ нааш гонцоор шууд ангаар явуулна. Эсвэл консулын газар руу факсаар явуулаад консулын газраас өгдөг. Эсвэл одоо их өөр шууд ангаар авдаг. Ийм тогтолцоо манад үйлчлэж байсан. Тэгэхээр нөгөө консулын газраас итгэмжлээ авахгүй дарахнаас сэлэнгээс явж гэнэ гэдэг хүмүүс ирдэг байсан. Тэгэхээр энэ үйлчлэгийг одоо бас иргэнд ойртуулад тэр гадаад үйлдсэн тэр консулын итгэмжлэлээр байгаа QR кодыг Монгол улс руу явуулахад л одоо болдог үйлчлэг гэсэн. Тэгэх юм бол таврт аль ба ойрхон байгаа нотариат руу хандаад тэр QR кодыг нөхөд бид нөгөө системээс мэдээллийн шүүгээд шууд эндээс хэвлээд гаргаад өгөх юм болцоос бүрдсэн. Бүр хэлбэр шүүс тийм ээ. Тэгэхээр энэ бол одоо нотариат үйлчлэг бол иргэнд одоо ойртож байгааг нэг хэлбэрэ гэж ингэж ойлгож байгаа. Тэгвэл захин Монгол байна л гэдэг аа тэгээд захимжж байгаа нь хаана байна гэсэн бас иргэд шүүмжлэлтэй байгаа. Магадгүй бид нэг гар утснаасаа бүх үйлчлэгийг авах одоо боломжууд бидний дэргэд ирсэн байгааг бас илчилж байна тийм ээ. Тэгээд Монголын нотариатчдын танхим олон улсын нотариатын гишүүн орноор нэлсэн 83 дахь орн юм байна. Тэгээд энэ жил бол 99 жилийн ойн тохиож байна. Тэгээд ирэх жил томоохон түүхт 100 жилийн ойгоо тэгшээгээ өгөх нэ. Тэгээд 100 жилийн ойгоо өгсөн ямар ажлуудыг ер нь хийхээр төлөвлөж байна. Энэ жил бас нотариатынхаа танхимын 99 жилийн ойг хэрхэн үтгэх гэж байна. За. Манай байгууллага олон улсын нотариатын холбооны гишүүн болохоос гадна Азийн бүсийн бас гишүүн гэж явагдав. Тэгээд учралдаг юм уу, хувь зохиол гэдэг юм уу. Энэ Азийн одоо бүсийн нотариатын байгууллагууд жил жилээр энэ Аз 50 удирддаг. Тэгэхээр 25 онд бол одоо Монгол улсын Аз 50 удирдах юм бас давхар юм завшаан боломж бас олцсон байгаа. Тэгэхээр ирэх жил бидний хувьд бол 100 түүх 100 жил байгаа тэмдэглэлээс гадна одоо Азийн улсууд Монгол улсад хуралдаж 25 онд Аз улсуудыг Монголын нотариатын тахим удирдах юм бас завшаан тохиож одоо юм нэгэн ажил одоо өрсөн юм жил болно гэж ингэж харж байгаа. За 99 жилийн хүрээнд бол бид нар одоо нотариатчдаа мэрэгшүүлэх за эднэр одоо зур харилцаа хандлага үйлчлэгэний талаар одоо сургалт зөвлөгөө мэдээлэл одоо өгч энэ аяны хүрээнд одоо 99 жил байгаа сүдчин. За удахгүй одоо 11 сарын сүүлээр 11 сарын 29 өдөр бүгднайд Франц улсын нотариатын дээд зөвлөс нотариатын үйлчлэгтэй холбоотой юм онлайн одоо цахим сургалтыг бид нар авч байна. За энэ сургалт бол одоо бидний үйлчлэгээ хэрхэн сайжруулах уу хэрхэн одоо иргэдтэй ойр байх уу гэдгийг талаар одоо бас зөвлөгөө мэдээл Франц улсын туршлагыг бас өгнө гэж бодож байгаа. Тэгээ ингэж бид нар одоо 90 оноо үтж байгаа. За 100 жилийн ойг ухтаад бид нар нэгдүгээрт өөрсдийнхөө мэдлэг боловсролыг дээшлүүлэх. За хоёрдугаарт энэ нотариатын үйлчлэгээний мөн чанар ач холбогдлыг олон нийтэд бас түгээн сурталчлах. За тэгээд Аз ТВ-ийн буюу тэр
Аздивт хамаарх улсуудын хурлыг Монгол улстай бас хийн. Тэгээд дээр нь бид одоо бас баярын хурлын одоо баярын хурлын тохиолдолд бид нар олон улсын эрдэм шинжилгээний хурал зохион байгуулж ер нь энэ нотритын чиг үүрэг дэлхийд ямар байгаа, Монголд ямар байгаа, дэлхийн хитэн улсуудын нотритын чиг үүрэг яг манайхтай адилхан систем үйлчлж байгаа талаар одоо мэдээллийг бас бид нар цуглуулж энэ судалгааг бас хийн. Ингээд бид нар одоо тэр олон улсын түвшинд хүрч одоо бас үйлчлэг үзүүлэх боломж үүднэ. Энэ бол бидний одоо 100 жилийн аагаас ухтж байгаа. Дээр нь 100 жилийн үйл ажиллагаагаа дүгнээд шин 100 ажиллах юм гараа болноо гэж ингэж одоо сарж байгаа. Олон улсын түвшний ер нь хаах нь яваа гэж харж байна. За бид нар бол нөгөө үйл ажиллагаагаа цахимжуулсан учраас нэлээд дэше орцсон байгаа. Одоо 70-80% та одоо бид нэг хийж амжаагүй одоо хийхээр төлөвлөж одоо хийж байгаа ажил бол энэ зайн гэрчлэлтэй асуудал байгаа. Өөрөөр хэлбэл онлайнаар нотариаттаар одоо үйлчлэг авах юм боломжуудаа дэлхийн улс орнуудад бас хөгжөөд эхэлсэн байна. Тэгээд энэ үйлчлэгийг бид нар авчих юм бол дэлхийн түвшинд одоо бас энэ зэрэгцэг юм болцоо бас бүтдэж байна гэж ингэж харж байгаа. Тэгээд зайн гэрчлэлтэй хийхтэй холбоотой санал авах хуульчуд дотоод хэргийн хамт явуулсан байгаа. Удахгүй одоо энэ хууль тогтоомжийг шинжлэх хүрээнд энэ хуулинд одоо сэн нэмэлт өөрчлөлт ороод бид нар зайн гэрчлэлтийг одоо бусад улс орны адил хийдэг юм болох байхаа гэж ингэж бас бодож байгаа. Натурат гэдэг бол яг харъг нөгөө хууль эрх зүйтэй эд хөрөнгө тэмээ хөрөнгө санхүү магадгүй бичиг баримттай хүний одоо хамгийн нандин зүйлстэй холбоотой зүйл учраас хүмүүс нэг юм ихтгэлцлийн асуудал байдаг штэ. Магадгүй нэлээд хашир хүмүүс бол би цаасаа одоо гараараа бариад бүр тэр тамгыг нэг дарахыг нүдэрээ харж гарын үсэг зурулж итгэдэг. Гэтэл одоо нөгөө цахимчхаар хүмүүсийн одоо ихтгэлцэл хэрэг. За яг нөгөө за ковид үеэр чинь бүх юм хоройтой болоод хаагдаад одоо хүсүүсэг л одоо зангшилт одоо шаардлага тулгараад ингэ хийсэн. Ер нь бол урд нь зангшилт гэдэг бол одоо нэг том цохимжтой биш ээ гэсэн юм хандлага байсан боловч одоо бол шаардлагатай үед хийх хэрэгтэй байна гэж харж байгаа. Гэтэ нөгөө зангшилт одоо бичлэн үйлчлэх хоёр нь хоёулаа зэрэг явж байгаа учраас тухайн сонголтын асуудал гэсэн. Хүсэх юм бол тэр зангшилтыг авч болно. Хүсэх юм бол бас бичлэрээд авч болно. Дээр нь зангшилт гэдэг бол одоо видео кол хийгээд нөгөө талуудтай нэвтрэлт харилцан ярилцаад хоорондын тохиролцоог нь сонсоод өөрөө тэр тохиролцоонд үндэслээд бичгээрнтэй боловсруулж өгөөд уншиж танилцуулаад нөгөө хүмүүс нь одоо цахимаар гар усгаа зураад цахимаар одоо хувийн байдлаа тогтоолгоод ингээд бичгээр одоо баталгааж болдог юм үйлчлэг байна. Тэгэхээр энэ бол одоо нөгөө бичлэн ирж одоо үйлчлэг авч байгаа та яг л адилхан нэвтрэлтээс үзүүлэх үйлчлэгээ үзүүлэх юм л үйлчлэг гэж одоо бас ойлгох хэрэгтэй. Энэ хоёр үйлчлэгийн одоо аль нь илүү иргэд үйлчлүүлж байна? За одоохондоо бид нар нөгөө зангшилт яг хууль тогтоомжид өөрчлөлт ороод хэрэгжүүлж эхлүүлээг байгаа учраас одоо яг бичлэн гэж үйлчлэг авч байгаа энэ үйлчлэгээ л одоо сухам байна гэсэн үг тийм. Хууль эрх зүйн талаас нь ч үгүй юм уу яг хийж байгаа үйл ажиллагааныхаа талаар магадгүй талуудын үүрэг хариуцлагын талаар мэдээллийг маш сайн өгснөр иргэд нөгөө ихтгэлцэлч байд юм уу ойлголт хуулийн талаас нь мэдлэг мэдээлэлтэй болно л доо. Тэгэхээр иргэдийг одоо бүгдэнд нь нийцүүлж одоо мэдээлэл хүргэхийн тулд зөвхөн хэвлэл мэдээлэл чухал уу юу ч чухал гэж таарч байна. За сүүлийн үед бол мэдээж хэвлэл мэдээлэл ялгаа сошиалд одоо иргэд одоо ахмад дунд залуу ихгүй бүгд одоо ихтэй болсон юм. Тэгэхээр энэ чиглэлээр одоо мэдээлэл хүргэл бас хүртэмжтэй байхыг одоо үс харахгүй. Тэгэхээр одоо хамгийн түрүүнд мэдээлэл авч осог бол ялангуяа энэ телевиз, радио, фейсбук, твиттер байгаа учраас энэ чиглэлд одоо илүү мэдээлэл өгөх зүйтэй болов уу гэж ингэж бас харж байгаа. Тэгээ энэ чиглэлээр ч одоо манай байгууллага хичиж одоо фейсбукийн вебсайт, пэйжгуудаас твиттер, тэгээ вебсайт одоо бас ажиллаулаад иргэдэд одоо бас зөвлөгөө мэдээлэл хүргэж байна. Тэгээ дээр нь одоо бичлэн орж ирж байгаа иргэдэд бол нотариатч бол яг энэ нотариат үйл ажиллагааны талаар тухайн иргэний эрх үүрэг хариуцлах талаар одоо бас зөвлөө мэдээллийг газар дээр нь бас өгч ингэж ажиллаж байгаа. Иргэдийн гаргадаг ер нь нийтлэг алдааг та дурдж болох уу? Магадгүй нотариатын байгууллагад хандаагүйгээсээ гаргасан эрсдэлч байдаг юм уу те? За ер нь мэдээ том эрсдэл гэх юм бол одоо юу гэдэг өөрийнхөө бодсноор миний бодж байгаа зүйл зөв гэж бодоод одоо хинэг үнтэй хоорондоо тохиролцоод хилцэл хийх байдлаар хохирцсан юм асуудалд маш их гардаг л. Энэ бол одоо нөгөө хууль зүйн зөвлөө мэдээлэл авахгүйтэй нэгдүгээр толгойт. Хоёрдугаарт нөгөө Монгол хүний нэг сэтгэх байдаг. Шин орой ч юм уу бодоод маргаашлаа шууд хэрэгжүүлэх гэдэг ингээд шууд зүтгэждэг. Европ хүмүүсийн соёл юм уу сэтгэлгээ өөр. Тэр хүмүүс яадаг гэхээр эхлээд за би тийм үйл хийхэд бол
тэнтэй холбоотой зөвлөгөө мэдээллийг заавал ихдээ би авах хэрэгтэй. А тэр хийх ажлаа заавал тодорхой хугацаанд дараа төлөвлөх хэрэгтэй. Шууд маргааш өглөөх ойлголт ерөөсө байдаггүй. Тэгээ тийм учраас тэнд одоо гарах эрсдэлд харьцангуй бага байд юм уу гэж ингэж хараад идэг. Тэгэхээр ингэ олон жилийн энэ туршлагаас харахад бол ер нь та эргэцүү харилцаанд оролцож байгаа бол хэн нэгэнтэй гэрэлцэл байгуулах ч бол өөрөө тодорхой хугацаа өгөөд хуульчаас тэр тусмаа одоо натриатчаас эхлээд зөвлөгөө мэдээлэл аваад наацх нь одоо бичгээрэнтэй хүртэл одоо бүрдүүлэх хэрэгтэй. За маргааш өглөө машин зарна гэхэл баг өөрөө шууд ингэж би эзэн байна гэхэл ингэж хүрээд ирнэ шүү дээ. Гэрчлэгээ авахгүй баг хүрээд ирнэ. Нөгөө та гэрчлэгээ байхгүй болохгүй шүү дээ. Тэгэхээр нөгөө гэрчлэгээ дуудаал ингэж асуух ёстой. Тэгээд магд уурчлаад натриатчаас зөвлөгөө авцсан бол за ийм юм бичгээрэнтэй бүрдүүлэх хэрэгтэй. Ийм юм хүмүүс ирэх хэрэгтэй байна ингэж хорондоо уулзаад хийх хэрэгтэй маань гэдэг наацхан цаг хүртэл тохирох хэрэгтэй байхгүй юу? Тэгвэл маргааш өглөөт одоо нөгөө хүн нэг хүн завтай байж болно, нэг хүн завгүй байж болно ч гэдэг юм аа тийм ээ. Одоо уурчлаад хоорондоо цагаа тохирчсан бол натарч тургаа зөвлөгөө авахдаа цагаа захиалаад ирэх юм бол одоо нөгөө өөр хүн хүлээгээд юм өөр хүн урд дурн ороод гэдэг юм эсвэл хүн хүлээх юм чиргэл гарахгүй яг тогтсон цагтаа хөшлөгөө авах юм болцоос бүрдээд. Тэгэхээр энэгээр яг юу хэлэх гээд байна гэхээр ер нь одоо өөрийнхөө хийж байгаа үйл ажиллагаатай холбоотойгоор эхлээд нэгдүгээр та зөвлөгөө мэдээлэл аваад тэрний дагуу холбоотох бичгээрээ бүрдүүлээд магадгүй та бас цагаа захиалчих юм бол одоо танд илүү нотролтой өгчлөг бол хэлбэр авах болно л гэж бас хэлмээр. Залилын лойрын асуудлууд бас маш их яригддаг тийм ээ. Тэгээд яг энд өртцөн иргэдч гсэн байдаг л та. Тэгээд энэ олон нөгөө нотролтч дотроос магадгүй энд одоо бас автаад эрсдэлт орсон тохиолдлууд байгаа юм. За яг одоо юу гэдэг нь залилан эхлэх гинтэрэн шалгаад натриатч нь оролцсон байна гэдэг тэр натриатчийг шийтгсэн юм шүүхэн шийдэр бол багхгүй. Аа үндсэндээ бол нөгөө хүмүүс залиланд орно гэдэг бол нөгөө натриатчаас зөвлөгөө аваагүй натриатор гэрээлцэл батлуулгаас өмнө тийм байдал орчихдог. Аа сая миний хэлдгээрээр төрүүлээ зөвлөгөө мэдээлэл авчих юм бол заавал гэрээлцлээ баталгаажуулаад нөгөө мөнгө шилжүүлж байгаа бол тэр дараа шилжүүлсэн баримтаа аваад гэдэг нь төрөнгөө хүлээлгэж гарын үсгээ зураад ингээд авчих юм бол нөгөө залилан хөтлөх гэдэг юм уу энэ асуудал бол багсна л та. Тэгээд хоорондоо нөгөө уцаар яриад юм уу эсвэл нөгөө сошиалар хоорондоо биенд нэг чат бичлээ юм уу тэгээд нэг энэ цайлган итгэе танихгүй мөртөөс итгэе мөнгө шилжүүлж байгаа тийм асуудал гараад байна л та. Тэгэхээр одоо л ер нь бид ч бас нэг тодорхой нийгэм эдийн засгийн зах зээлийн харилцаанд орчлоо. Янз бүрийн одоо нийгэм дуулддаг болчлоо. Нилээ хашар нүүр нүрээ тулж бие та гаргаж л одоо бас аливаа харилцаанд орцсон зүйлтэй. Тэгээд тэр тусмаа тэр харилцаагаа баталгаажуулаад нотариатар баталгаажуулаад авчих юм бол танд яг тухайн асуултыг дараа шийдвэрлэхэд яг таны та шийдвэрлэх юм баримт одоос бодлогын болох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл нотариатчийн нүүлсэн бичиг оронт бол тухайн асуултыг шийдвэрлэх үндсэн болохоор болдог гэсэн. Шүүх бол нотариатын гэрчсэн тэр бичиг баримтыг үндслээд асуултыг шийддэг. Тэгэхээр таавал өөрийнхөө эрх ашгийг хамгаалах нөхөлөөс өөрийн хийж байгаа тэр гэрээлцлээ хэрэгж болцоог хангахын тулд нотариатад хандаад гэрчлэх ёстой. За, нотариус зүгээр гэрчлэхээс гадна тухайн хүний тэр бодож байгаа өсөл зэрэг бас хууль зүйн хэлбэрт оруулж яах гэдэг бол дараа нь хүчин төгөлдөр байх болцоо бас нэж юм гэсэн. Тэгэхээр энд бол одоо нотариат ч юм уу юу хууль чинь ур чадвар гарч байна гэсэн. Тэгэхээр зүгээр одоо тамга дарсан бичвэрэн төш. Энэ бол нэгдүгээр таны өсөл зэргийг хуульд нийцүүлсэн. Хоёрдугаар тэнд тамга дарснаар үл маргах шинжийг бас олдог. Гуравдугаар хуулийн байгууллага тэрийг за энэ бол яг хүчин төгөлдөр юм аа гэдэг үнэлдэг. Ийм тогтолцоо манад үйлчлдэг учраас аль болохоор одоо болж бол натрачаас зөвлөгөө аваад одоо тухайн үйлдэл бичгээрээ баталгаажуулаад явах нь танд бол одоо тустай л гэж одоо бас зөвлөхөөр. Тэгэхээр маш олон үзэгчтэйгээ бид одоо натратын байгууллагын үйл ажиллагаа, хууль эрх зүйн мэдээлэл талаас нь олон талын мэдээлэлтэй байгаа сай гэж хэлмээр байна. Тэгээд тийм учраас одоо олон алдаа гарахгүй байх тал дээр өөрсдөө маш анхааралтай, болгоомжтой, хянамгай бас мэдлэгтэй мэдээлэлтэй байгаасаа гэж үзэж байна. Харин тийм. Ер нь бол одоо энэ зөвлөгөө мэдээлэл гэдэг бол хүн байнга л хэрэгтэй. Одоо салбар болгоом, чиглэл болгоо, яг л хүн чинь өдөр болгоом ийм харилцаанд оролцож тусгай мэдлэг мэдээлэл зайлшгүй шаарлагтай учраас аль болохоор одоо тэр мэдээллийг урчилж авч ийж л тэр харилцаанд оролцож байгаа нь одоо бас зүйтэй болов уу гэж ингэж бас боддог. Тэгээд ийм учраас иргэдтэй бас энэ талаар зөвлөгөө өгч байна. Ер нь натратын тухай хууль гэдэг зүйл өөрөө одоо би даасан хуультай юу? За, натратын үйл ажиллагаа явуулахтай холбоотойгоор натратын тухайгаа би даасан хууль. Тэгэхээр энэ хуулинд бол натратч хүний эрх үүрэг, үйлчлүүлэгчийн эрх үүрэг, натрат тухайн үйлчлэгчлэгэд ямар шаардлага тавих ёстой, тийм ээ?
бичиг баримт нь юу одоо заавал байж тэр үүдийг хийх ёстой ч гэдэг мэдгэр зүйлийг одоо хуучлаад өгсөн байдаг гэсэн. Тэгэхээр бид нар одоо та тийм бичгээр нь бүрдүүлэх ёстой шүү гэж хэлж байгаа гэдэг бол зүгээр амаараа өөр үзмжээр хэлж байгаа асуудал ш. Тухайн нөгөө таны гэрчлүүлж байгаа бичгээр дараа нь хүчин төгөлдөр нөхцөл байдлыг хангахын тулд тэр баримтыг бид нар шаардаад байгаа гэсэн. Жишээлбэл үгдийн нэг том зочд буудлыг заагаад за магадгүй чингэс зочд буудлыг заагаад энэ миний хувийн хөрөнгөгөө биелүүлэх юм өмнөшгүй ш. Тэр ямар компани ямар хүмүүс юмч гэдэг бол баг Монголын ард түмтэйгээр мэдчихэж байгаа юм. Тэгэхээр энэ бодит байдлыг одоо үн зөв тогтоохын тулд тэр хүн бичгээр нь таваа тарих юм бол марах зүйл байхгүй. А би одоо хичнээн тэгж ярьж байгаа ч гэсэн тэр бичгээр тавцах надад яг болцоо байхгүй гэсэн. Тэгэхээр хүний хилж байгаа тэр үйлдэл хүсэл зориг туунд байгаа бичгээрмтэр бас яг хамт тогтоодчих хэвэл тэгжээж одоо нөгөө нотариат нөгөө гуравдагч хамтраа ажиллаж байгаа хүний итгэлийг олж авах хэрэгтэй гэсэн. Тэгэхээр хүн бол бичгээрмтэр бүрдүүлдэг хүсэл зориг илэрхийлдэг нийцсэн тийм одоо харилцаанд оролцож байгаа л одоо хамгийн зөв гэж харж байна. Натуралтын байгууллага 99 жилийн түүхэндээ ер нь амар одоо шатнаасаа үдийн өнөөдрийн төвшөнд хүрсэн ахиж твшилт үүд байгаа байна. За 99 жилийн өрхөөр бид хэд бас бодхоортой нөгөө 1925 үүсгэн болсон. Тэгэхээр 1925 гэдэг бол бүх одоо хуулийн байгууллага зарим нь одоо үүсгэн байгуулагдаж байх байгуулагдсан юм онцлог. Энэ бол одоо тухайн одоо улс орны нийгмийн төсөв нөхцөлтэй холбоотой. Тэгэхээр тухайн үед бол одоо ингээд түүхийн намуудыг хараад дахаад Монголын тэр нийгэм гэдэг юм уу тий тухайн хүрээнд бол худалдаачд их байсан. Гадаад одоо тий дээр нь аялагчд их, дээр нь судлаачд их байсан. Тэгээ энтэй холбоотойгоор нөгөө тэдгээр хүмүүсийн хоорондын харилцаа, хамт ажиллагаа, гэрээлцлийг баталгаажуулах ийм шаардлага байсан учраас энэ нотариатын байгууллагыг одоо төрүүлж байгуулсан болов уу гэж ингэж харж байгаа. Тэгээд дээр нөгөө яагаад гадаад хүмүүс зориулсан бэ гэдгийг одоо нотлохны баримт бол тухайд нотариатч бол бүр гадаад хэл дээр бичгүүрдэг орчуулгыг баталдаг гэсэн байна. Тэгээд тийч нөгөө Орос хоёр хятад хүн хоорондын Орос хүн Монгол хүн хоорондын бичгүүрнтийг тухайн хэл дээр нь баталгаажуулж байсан юм л та. Тэгэхээр нөгөө нийгмийн харилцаанд ямар хуульч төрүүлж хэрэгтэй байна гэдэг одоо тухайн Ардын засгийн газар олж хараад нотариатын байгууллагыг бол баталгаажуулж ирсэн байна. За шүүх явдлын яамны дүрмэнд гэрээ зэргийг гэрчлэх, хэргийг эрхлэх салаа нэртэйгээр ингэ шүүх явдлын яамны дүрмэнд суулгаж өгснөөр нотариатын байгууллагын бүтэц зохион байгуулалт 1925 онд бий болсон. Нэршлийн хувьд юм байсан юм уу те? Тэгэхээр нөгөө социализм үед бол бид нар нөгөө нотариат үйлчлэгийг бол төрийн албагч үзүүлдэг байсан. А мэдээж хувийн өмч байхгүй байсан учраас хуймжтай холбоотой хуймжилжүүлэх асуудал бол түгээмэл байгаагүй. А гэхдээ нотариатын үйлчлэгээр дамжуулаад энэ шүүх ячаалал бууруулж байгаа аюу тод юм олон жишээ байдаг. Тухайлбал яаж вэ гэхээр орон сууцны төлбөрөө 3 сар дараалан төлөөгүй тохиолдолд шүүх танддаг. Нотариат тандаад нотариатч мэддэг хуцчдаг гэсэн. Өөрөөр хэлбэл та орон сууцны 3 сарын төлбөрөө төлнө үү? Нийт хэдэн төгрөг болсон байна аа? Хэрвээ та төлөхгүй бол энэ бичиг баримт шүүхэн шийдвэр гүйцэтгэх газар очоод албадан гүйцэтгэх болно гэдэг. Бүр номын сангийн уншигч хүртэл нөгөө уншсан номоо урсан тохиолдолд 3 дахин нугалт төлөх ёстой. Төлөөг бол мэдгэл өчтөг. Тэрнийхэн давуу шүүхэн шийдвэр гүйцэтгэлээс үр төлбөрийн баргадталдаг юм байна. Тэгэхээр тэр болгон тэр нөгөө хэрэг маргаан бол шүүх төр очих шаардлагагүй. Наан нь нотариатын мэддэх хуцаар шийдэгдээд явж гээс юм одоо ач холбогдолтой гэдэг юм уу юм давуу тал бол бас манай нотариатын байгуулах уламжлалт бол байсан баг. Тэгээ ардсан уурсгал ялангуяа за энэ нотариат үйлчлэгийг ер нь яах ёстой гэхээр тухайн одоо энэ хууль зүйн сай, тухайн одоо төрийн өдрлүүд бол ер нь хувь төгөөд мэрэгжлийн хуульчаар гүйцэтгэл бол яах юм бэ гэдэг нь туршиж үтсэн баг. Анхны хувийн нотариат чиг 1922 онд бий болгоод. За ингээд тодорхой төвшөнд харсан ер нь энийг бол одоо заавал төрийн албаагч, заавал төртөө үйлч шаардлахгүй юм байна. Хувийн одоо чөлөөт мэрэгжлийн хуульч хэрэгжүүлэх боломжтой байна гэж хараад 1927 онд нотариатын тухайлыг баталсан байдаг. За энэ хууль бол одоо хувийн нотариатч ажиллах эрхцөн байдлыг тогтоосон. Нотариатын байгууллагын бүтцийг их хэмжээ нотариатч эрх хүрээ ажиллахыг тогтоосон. Ийм одоо бас хууль болсон. Ингээд одоо бас ардсан хувьсгалаас хойш нотариат төвшлэгийг бол хувийн мэрэгжлийн нотариатч үзүүлж одоо эхэлсэн. Ийм одоо хоёр шатыг туулсан байна. Нотариатын байгууллага. Би нэг зүйлийг тодруулмаар байна л да. Та нөгөө хүн амын төвлөрөл багтай зарим сундад засаг дарганы тамгын газрын одоо дарга нь тийм ээ тамгын газрын дарга нотариатын одоо эрх бүхий хүн байдгаа гэсэн. Тэгэхээр тухайн хүн одоо хууль эрх зүйн мэдлэг мэдээлэл хэр байх ёстой. За мэдээж тамгын дарга
гэдэг хүн бол тухайн албан тушаалд шууд томилогдож байгаа болохоор заавал хуульч байх шаардлага бол байхгүй. А зарим тохиолдолд тийм асуудал бас гардаг. А гэхдээ одоо хуулийн төршлөлт ороод тухайн сумын хуулийн мэрэгчлэлд бас хийх юм болж байна. Хууль эрх зүйн ажилтан тийм хууль эрх зүйн ажилтан хийх болцоо бүрдүүлсэн байгаа. Тэгэхээр хууль эрх зүйн мэрэгчлэлтэн байгаа тохиол тэр хүн нь нотариат үйлчлэгээ үзүүлээд явчиж байгаа. Бид нар нөгөө амьдралынхаа туршид өдөр тутамдаа одоо тоглоом шоглоом болгооч ярьдаг тий. Хоёр хүний хоорондын харилцаа хин гэрчлэх юм гэж. Магадгүй яг одоо амьдрал дээр бол нотариатчл гэрчлэх болох нь. Одоо яг нөгөө хүний амьдралд гэрчлэх шаардлагас байдаг. Тэр нь өөрө хин нэгэн хувийн байж болохгүй. Эргээд тэр нөгөө тухайн үйл явдлын баталгаатай хадгалах учраас энийг бол төр иргэдэд үзэж байгаа үйлчлэгээ гэж ингэж тодорхойлоод тэгээ мэржлийтгээ дээр үзүүлж байгаа. Тэгээ сонгодог утгаараа хин гэрчлэх юм байг гэвэл нотариатч гэрчлэх нэ. Ер нь нотариатаар гэрчлүүлэх, магадгүй нотариатаар батлуулах хэсний төрлийн үйлчлэгээ гэдэг байна. За мэдээж одоо гэрээлцлийн үед гэрчлүүлэх ёстой. Зарим бусдаар төлөөлөлөөр байвал гэрчлэх ёстой. За тэр нь одоо өөрөө хүсээд янз бүрийн тодорхойлолт хүсэл гаргачихвал тэр бас гэрчлүүлэх боломжтой. За гадаад усад бичгээрэнд илгээх чадах тохиол канадсан бичгээрэнд үзүүлэх тухайн канадсан бичгээрэнд хүлээж авч байгаа байгууллагын итгэл үнэмшил нотариатаар гэрчлүүлээд хүлээлгээд явуулаад нотариатаар баталгааж усан бичгээрэнтийг хүлээж аваад итгэх итгэл үнэмшил гэдэг бол яг тэнгэр газарсаг гэсэн. Тэгэхээр өөрөөр хэлбэл одоо цааны дурдсан гэрээлцэл итгэмжлэл за гаруу үсэг баримтчин хуулбарууд бол одоо бас нотариатаар гэрчлэгдэж байна. Гэтэл энэ бүх үйлийг заавал гэрчлүүл гэж бол одоо бас хуульчлаагүй байдаг. Иргэд өөрөө цаан дураараа гэрчлэх. Ялангуяа энэ зээлэн гэрээг бол одоо нотариатаар гэрчлүүлэх хуулийн шаардлага бол байхгүй. Гэхдээ зээлэн гэрээг одоо нотариатаар гэрчлүүлэхгүйгээр хүнд зээл өгдөг, зээл авдаг юм систем бол одоо аяндаа л нөгөө зах зээлийнхаа шаардлагаар эсвэл сэргэлээ нотариатаар гэрчлүүлдэг болсон. А урд нь бол нөгөө 50 төрөөс нөгөө олгодуулчлаач гэдэг юм уу, мөрлүүлчлээч гэдэг юм. Энэ асуулт чинь хоёр хүн хоорондоо гарвс зурж явсаад нотариат гэрчлүүлэгээс холбоотой л юм асуулаад гараа нөгөө маргаан их гардаг учраас тийм. Тэгэхээр одоо ялангуяа тэр зээлийн гэрээнд бол иргэд өөртөө хүсэж ирж одоо нотариат үйлчлэг авдаг болсон баг. Нөгөө Exodus production-ийн нэг жүжигэн дээр хүртэл гардаг шүү дээ. Бүх хэл бичиг баримтаа нөгөө нотариатаар баталгуулж ирээ гэдэг тийм. Ер нь бол тэр нь тустай л да. Яагаад энэ хүмүүс чинь гэр бүлийн хуульчтай, гэр бүлийн одоо эмчтэй байдаг, гэр бүлээр өөрсдөө нотариаттай байдаг бол эргээд одоо бас хүмүүний амьдралдаа эрсдэлт учрахгүй бас ажиж амьдрах шаардлагатай тийм ээ. Хүн чинь ганцхан болж байгаа амьдрал. А дээр нь одоо энд ажиллаж амьдарч байгаа хүн бурхан болоход хойч өөр хөвгөдт нь тэр үнтэй холбоотой янз бүрийн хинүүл маргаан, янз бүрийн төрөмгийн асуул, бус хүмүүсийн хил ам одоо бас тэм зүйлэн хүн бол үлдэхгүй л байх хэвээр болов гэж ингэж хардаг л. Тэгхийн тулд одоо өөрийнхөө хийж байгаа үйл ажиллагааг баримтжуулаад аль болохоор хууль зүйн дагуу үйлчлэгээ аваад ямар одоо хуулийн зарчим нь тэр хүрээгэл одоо хүн явах хэвээр шиг. Тэгээ сайхан аав бизнес хийж байгаад ингээд нас орохоор үлдсэн хөрөнгөдөр нь ахтуулсан нүүр хүүхэд нь эхнэрүүд нь хоорондоо шүүхэлцдэг. Тэгээ тэрний одоо үр дүнд одоо үр дагавар төгтөө юм нөгөө ахтуулсан нандин харилцаа нэ байхгүй болчихдээ. Тэгэхээр тийм байлаас л одоо бид нар бас ирээдүйн хойч үе сэргийлэх үүднээс одоо бас шаарлагдсан зүйлийг баримтжуулаад явж байгаа бас зүйтэй байна л гэж одоо энэ ирж байгаа өргөл гомдол хүмүүсийн зовлон шаргалыг сонсоход бас харагдаж шүү дээ. Тэгэхээр энийг бол одоо бид нар яагаад энэ надад хэрэгтэй мэ гэж ойлгохоос илүү энэ батлуулчих юм бол энэ бичгээр бүнт хөдөлшгүй болоод үлдчихээр би болон миний хойчуд бол энэ хэрэгтэй байна гэдэг талаас нь л одоо бас илүү хэрэгтэй хараасаа л гэж бас боддог л даа. Хуультай ороон гэдэг шүү дээ тийм буухэцэнтэй буцаах хэрэгтэй. Амьдрал өөрөө баян болохоор одоо олон асуудал тулгардаг байх. Тэр бүхнийг одоо хууль зүйн мэдээлэл авах, нотариатаар зайлшгүй баталгаажуулах шаардлагатай зүйлсээ та бүхэнд иргэд итгэж ханддаг үзээ. Тэгээд та бүхний хийж хэрэгжүүлж байгаа цаашдын үйл ажиллагаанд бас амжилтыг хүсье. Нэвтрүүлэг дуусах болсныг найруулагч сануулж байна. Тэгээд магадгүй нэвтрүүлгийн төгсгөлд та иргэдэд үзэгчдэд хандаж ивэл мээрээ. За, нэгдүгürt одоо бас энэхүү нэвтрүүлэгт урж оролцуулсан танд бас баярлалаа. Тэгээд нотариатын үйлчлэгийн талаар иргэдэд багч гэсэн одоо мэдээлэл өргөхийг одоо бас зорилоо. Эргэн та одоо эрх зүйн харилцаанд оролцох ч байгаа бол одоо түн толботой эрх үүрэг шаарлалтаа тэр мэдээлэл бол одоо нотариатад хандаж аваарай гэж одоо бас нэгдүгээр хэлмээр байна. Хоёрдугаар одоо та бүхэн өөрт болж байгаа аливаа үйл явдлыг одоо бас нотариатар гэрчлүүлснээр дараа нь тухайн асуудлаас гарах маргаанаас урьдсан сэргийлэх. Магадгүй маргаан гарсан ч одоо таны тал тухайн шийдвэрлэгдэх юм хөдөлж
хөшгүй юм болохоор энэ би бол хачаал баталтай шүү гэдгийг бас та бүхэнд хэлмээр байна. Тэгээд амралтын өдрөө ай тухтай өнгөрүүлээрэ. За баярлалаа танд. За баярлалаа. Ирэх үзэгчтэй кофе юу цай юу нэвтрүүлгийн нэлж дугаарыг өрөөд өндөрлөж байна. За энэ удаагийн зочноор Монголын нотроотчдын танхимын ерөнхийлөгч, хуульцсан ухааны доктор, профессор Баян Жаргал хоригдоо оролцлоо. Үзэгч та бүхэнд баярлалаа.